Төсвийн төсөл авах саналыг бол хамгийн анх манай ахлах шинжээч Мөнхөргөл санаачилж, бас шинэ өнцгөөс харж, ер нь бол ингээд жилийн жил төсвийн төслийг цаасан хэлбэрээр авах нь бол цаг хугацаа, орон зайны хувьд маш их хөрөнгө мөнгө шаардсан ийм асуудал болдог оо. Үүнийг одоо хэдүүлээ цахимжуулъя гэдэг санааг бол гаргаж ирж байсан. Австрали улсын засгийн газрын тэтгэлгээр Австрали улсад суралцсан туршлага, тухайн Австрали улсын төсвийн төлөвлөлтийн програм хангамжтай танилцсан мэдлэгээсээ үндэслээд төгсөж ирснийхаа дараа бол энэ салбарынхаа төсвийн төслийг цахим хэлбэрээр авах боломжтой юм а гэж судалж эхэлсэн. Тухайн үед яг Монгол улсын засгийн газраас төслүүдийг бол сонгон шалгаруулж ирсэн. Тэрэнд нь бол одоо манай газрын хамт олон энэ төслөө хүргүүлээд улсын хэмжээнд 12 төсөл арга хэмжээ шалгарсны нэгэнд нь бол орсон байгаа. Монгол Улсын засгийн газрын 24 он хүртэлх үйл ажиллагааны хөтөлбөрт бол цахим үндэстэн болох ийм зорилт дэвшүүлсэн байгаа. За, энэ зорилтын хүрээнд бол манай боловсролын цахим шилжилтийн үйл ажиллагаанууд бол явагдаж байгаа. Систем боловсруулах үйл ажиллагаа маань ер нь хагас жилийн хугацаанд явагдаж байна. Энэ бол мэдээж зөвхөн боловсрол шинжлэх ухааны яам төдийгүй боловсролын мэдээллийн систем, төрийн албаны зөвлөл, Азийн хөгжлийн банкны дэмжлэгтэйгээр ингээд манай санхүү эдийн засгийн газар болон орон нутгийн аймаг нийслэл дүүргүүд байгаа төсвийн мэргэжилтнүүдийнхаа дэмжлэг туслалцаатайгаар энэ үйл ажиллагааг бол бид нар нэлээд шуурхай зохион байгуулж энэ жилийнхаа төсвийн хуулийн цаглбар буюу 8 сарын 15 гэхэд энэ програмаа бэлэн болгохоор ингээд ажиллаж байгаа. Монгол улсын нутаг дэвсгэр бол маш өргөн уудам. За, тэгээ баг дээр бол сургууль цэцэрлэгүүд бас байршдаг. За, ингээд багийн төвөөс бол сум руугаа ирэх, сумын төв дээрээ бол сумын төвөөс аймагт ирж нэгтгүүлэх, аймгаасаа Улаанбаатарт ирэх гэдэг ингээд маш олон шат дамжлагатай. За, энэ болгон дээр бол Excel дээр юм уу ингээд тоо мэдээллийн зөрүүтэй байдал. За, энэ нь болохоор дээшээ нэгдээд улсын хэмжээний мэдээ тайлангийн зөрүүтэй байдлыг үүсгэх ийм шалтгаан болдог. За, хэрвээ цахимаар авах юм бол одоо энэ суман дээр байгаа нягтлан өөрийнхөө ажлын байран дээр цахимаар боловсруулалтаа хийгээд товчоор дараад илгээхэд, за, аймаг дээр байгаа аймгийн боловсрол соёл урлагийн газрын мэргэжилтнүүд нь хянаад, за, манай яам руу илгээх. За, энэ бол хурд, тийм ээ, өнөөдөр мэдээллийн технологиг ашиглаж байгаа ингээд боловсролын төдийгүй санхүү төсвийн, за, сангийн яамны одоо ингээд төсөв хянах процесс хүртэл маш их ийм дэвшилттэй арга хэлбэр болж эхлэн тавигдаж байгаа. Төсвийн төслийг боловсруулах явдал одоо механик алдаа болон их гардаг. Одоо төслийн маягт маань нэг хуудаснаас нөгөө хуудсанд одоо бүгд ингээд томьёо одоо хоорондоо холбогдсон байдаг, тооцоолол нь холбогдсон байдаг. Гэтэл нэг ч байгууллага нь томьёогоо алдах алдсанаас болоод одоо байгууллагын төсөл алдаа гатаа гарах, цаашлаад аймгийн нэгтгэл, бүр цаашлаад одоо улсын нэгтгэл хүртэл одоо төсөл нь бодитой гарах магадлал нь бол одоо эрсдэл үүсдэг. Одоо энэ цахим төсвийн төслөөр болохоор яг байгууллагуудын, за, энэ байгууллага нь иймэрхүү явцтай байна, энэ байгууллага нь ийм байна гэдгийг яг явцад нь хянаад явчих болохоор ерөнхийдөө бол энэ асуудлыг бол шийдэж байна гэж харж байгаа. Нягтлан бодох мэргэжлээр 37 дахь жилдээ ажиллаж байна. Урд нь бид энэхүү одоо төсвийн төслийг Excel програм дээр гараар хийгээд маш их хэмжээний цаасан дээр хэвлээд хэдэн зуун километр замыг туулж хөдөөгийн сумаас аймгийн төвд аваачиж тушаадаг байсан. 6 сарын 20-ны дотор тушаадаг байсан. А зарим үед бол одоо хэд дахин буцаж маш их бэрхшээл энэ тэр тулгардаг байсан. 2 3 удаа явдаг байсан. Зардал чирэгдэл их гардаг байсан. За, одоогийн цахимаар авч байгаа явдал нь бол нэгдүгээрт одоо хугацаа хэмнэсэн, хоёрдугаарт ажлын ачааллыг хөнгөвчилсөн, гуравдугаарт одоо зардал хэмнэсэн гэх мэт ач холбогдолтой болж байна. Манай хүүхдүүд нийслэлийн сургуулийн 6 дугаар ангид суралцдаг. Сургуулийн төсвийн зардал нь ямар зарчмаар явагддаг, ямар зарчмаар зарцуулагддаг талаарх мэдээлэл нь бид нарт ерөөсөө огт байдаггүй байсан. Бид нар мэдэх ямар ч боломж байдаггүй байсан. Энэ удаагийн цахим систем маань хүүхдүүдийн маань багш нарт одоо улсаас ямар боломж олгодог, ямар зардлаар бид нар бидний хүүхдүүдэд мэдлэг олгодог талаарх зарцуулалтын талаарх мэдээллийг бид нарт дэлгэрэнгүй нээлттэй байдлаар ил тод төсвийн ил тод байдлаар ер нь бол харагдах юм байна. Би бага насны хоёр хүүхэдтэй, нэг хүүхэд нь сургуульд, нэг хүүхэд нь цэцэрлэгт явдаг. Яг сургууль цэцэрлэгт бол одоо миний мэдэхээр үдийн цай хоолн дээр л одоо түрээс анхаардаг гэж боддог. Одоо тэгэхээр одоо бидний төсөвт бол төсвийн талаар бол ойлголт бол маш их муу байдаг. Тэгэхээр одоо түрээс хүүхдийг нь сургахад хэдэн төгрөг юунд зориулж өгдөг болохыг ойлгодог, оролцдог болох эхлэл тавигдаж байгаад талархaltaй байна. Улсын хэмжээнд салбаруудаас хамгийн түрүүнд цахимаар төсвийн төслийг авч. эхлэх гэж байгаа нь бол бидний бахархал байна. Цаашид төсвийн гүйцэтгэлийг яаж авах юм бэ? Энэ системтэйг яаж холбох юм бэ гэх юм бол засгийн газрын удирдлага мэдээллийн системээс бүх аймаг, сумын сургууль, цэцэрлэгүүд холбогдсон байдаг учраас тэндээс сангийн яамтайгаа хамтраад энэ лүүгээ хөрвүүлж яаж оруулах вэ гэдэг ажлуудыг үе шаттайгаар хийж явна. Цаашид бол бидний төсвийн төслөөр шинжлэх ухааныхаа салбар бусад холбогдох салбаруудтайгаа туршлага судлан сайжруулж улам хөгжүүлж явахын том цахим төсвийн шилжилтийн бол эхний алхам гэж үзэж байгаа.